ямар байдал байсан, ямар хүнд нөхцөл байдал байсныг нь би энэ 10 жилийн хугацаанд эхнэр хүнийх нь хувьд мэдэх цорын ганц гэлч. Эхнэр нь энэ бүх зүйл тэсэж бидний гэр бүл тэсэж үлдсэн. Би гэр бүлээ хамгаалахгүй бол өөр хэн хамгаалах юм бэ? Өнөөдөр Монголд мянган мянган олон гэр бүлүүд энэ прокурорууд энэ хувьд бас үйл ажиллагаа хийдэг. Шудраг усаар мөнгө олдог. Үнэн шударгыг тогтоож чадахгүй. Ард түмнийхээ ирэх ашгийг хамгаалж чадахгүй. Төрийн үзэг барьсан, төрийн хувьц өмссөн. Харахад нэг л их сайхан төрийн хувьц өмссөн хүмүүсүүд хоёр нүртэй өөрсдийнх нь язрал нь өнөөдөр төрдөө биш энэ төрийн байгууллагад ажиллаж байгаа төрийн энэ албан хаагчдад байгаа гэж би харж байна. Эдгээр 10 жилийн хонгилынхаа прокуророор бидний гэр бүлийг чирээд бидний гэр бүлийг эдийн засгийн хувьд, сэтгэл санааны хувьд, оюун санааны хувьд ямар их бидрийг хүнд байдалд оруулсан бэлээ. Бид нар өөрсдийнхөө хийж бүтээх 10 жилийн энэ хонгилын прокуроруудын хийсэн үйл ажиллагаанаас болж бид нар юу ч хийж бүтээж чадаагүй. Хизээ яриад хаалгын минь цохих бол, хизээ яриад нөхрийн маань хорих бол, хизээ гаргах юм бол гэж ийм айц сөхрөл гомдол дунд бидний гэр бүл аав ээж ахトゥ хамаатан садан хайртай бүх хүмүүсүүд нь ийм л сөхрөл дунд амьдэрсэн шүү дээ. Энийг яагаад өнөөдөр бид нар адилхан гэр бүлтэй эхнэр хүүхдтэй хүмүүсүүд байж яагаад өнөөдөр энийг бид нар цаана байгаа хүмүүсүүд нь яагаад ийм өрөвч хүндэг сэтгэлээр энийг олж чадахгүй байна. Энэ прокурорын ард хүн гэдэг л хүн байгаа шүү дээ. Зүгээр төрийн хувьцыг өмссөн хүн байгаа болохоос биш, бүгд л аавтай, ээжтэй, хантай, үр хүүхдтэй бүх хүмүүсүүд байгаа. Тэгвэл ганцхан манай гэр бүл зөвхөн нэг жишээ шүү дээ. Бид нар зөвхөн нэг жишээ нь энд зогсож байна. Ийм хонгилын прокурорууд өнөөдөр бид нар төрийн язрлын тухай бид нар яриад байна. Тэгэхэд хамгийн том дайсан дотоод дайсан их эзэн Чингис хаан хэлжсэн. Би өөрийнхөө төрийг би тохинуулахад дотоод дайсантайгаа би хамгийн их тэмцлээ. Энэ бол дотоод дайсан юу гэхээр энэ төрд ажиллаж байгаа хүмүүсүүдийг хилжээсэн байх гэж бодож байна. Өнөөдөр энэ язрал нь төрд энэ төрд нуугдсан төрийн хувьц өмссөн хүмүүсүүд дотор байх шиг байна. Яагаад өнөөдрийг бол юу шийдэхгүй байна? Бид өнөөдөр шударга ёсыг хүсэж байна. Шударгаа шийдхийг хүсэж байна. Цагаан дээр хар дээр цагаанаар бичсэн бидний өөрсдийн амьдралын түүх, бидний хийж байсан кампан ямар одоо өөрийн түүхтэй яаж бид нар өөрсдөө энэ баялагийг бизнес эрхлэгч байха, буян дорч өөрөө бизнесээ эрхэлж байхдаа энэ бизнес эрхлэх ажлыг яаж явуулж ирсэн бүх түүх нь байгаа. Гэтэл энэ хойд бус аргаар бусдын имийг булааж дээрэмдэж, бузар аргаар өөрсдөө бовлохоо олж булаага чирж бусдын имийг булааж идсэн амар аргаар амьдрах гэсэн энэ прокурорууд энтэй хамт хийж байгаа нь хулгайч нарыг яагаад эднэр олж тогтоож энэ үнэн мөнийг тогтоохгүй байна. Үнэхээр энэ бид нар бохомд чинь гомдолтой байна. Өнөөдөр бид нар энэ улсын ерхий прокурорын гадаа бид нар ирээд ингээд зогсож байна. Энэ улсын ерхий прокурорын дотор байгаа энэ дээд дунд чатанд байгаа энэ албан хаагчтайгаа эдгээр хизээ хариуцлага тооцох юм бэ? Хизээ ёсгүй хариуцлага тооцдог болох юм бэ? Эдрийгээ хизээ их цэвэрлэгээг хийх юм бэ? Хонгилын прокуроруудаа хизээ цэвэрлэх юм бэ? Эдрийгээ ингээд хамгаалаад байгаад ах юм уу? Эдэр нь ингээд үргэлжлүүлсээр эдэр нэг ширхэг бид нар барилга барихад яадаг вүлээ? Нэг ширхэг тоосгоо нэг барилга эхэлдэг. Амьдралыг бид нар бүтээн байгуулахад нэг шиг төргнөөс эхэлдэг үсттэй тий. Тэгвэл энэ хүмүүсүүд яаж вэ? Зүгээр бусдын юм дээр бэлэн юм дээр орж ирээд 20 жилийн бидний бүтээн байгуулсан хөдөлмөрийг эдэр булааж дээрэмдэж авчихад өнөөдөр юу ч болоогүй юм шиг хоёр дүр эсгээд амьдарч шít. Ингээд бидний айл гэр бүлийн тусгаар тогтмол руу эдэр орж ирээд бидний орон цай гэдэр тийм ээ бүр ингээд бүр ёс зүгээр дайран орж иж бидний амьдралыг зогсоосон шít. Бидний хийж бүтээх амьдралыг маа. Тэгээ би юу гэж хэлэх чинь ихэд бид нар хизээ энэ хонгилын прокуроруудтай хариуцлага тооцсон тэр үртэл нь манай гэр бүл тэмцэх болно. Олон хохирсон гэр бүлүүд байдгийн билээ. 24 цагийн дотор бид нар энэ хилмигчтийн хөшөөний гадна бид нар сууж байхад ямар олон хохирсон гэр бүлүүд байна. Танаа гэр бүлийг ингэж байгаа юм чи бид нар бол юу ч биш юм байна ариун авчаа гэд бүр хилдээд ойлаа зогсчихсэн гэр бүлүүд байгаа. Гэхдээ та нар энийг нэг л зүйлийг олох хэрэгтэй. Өнөөдөр харагдаж байгаа дуу чи ариун юм шиг боловч цаад ар гэрт байгаа энэ гэр бүлийн энэ эдийн засгийн хувь зогссон амьдралыг нь бүр ингээд юу ч хийхгүй болоход бүх химиг баймлаад ингээд зогсооход та бас өөрөө энийг өөрийнхөө гэр бүл дээр тусгаад аваад үүсэх хэрэгтэй. Танд ямар бах вэ? Бид өнөөдөр яг ардсан нийгэмд амьдраад байна уу? Үгүй бид өөр хаашаа яваад байгаа юм бэ? Бид урагшаагаа яваад байгаа юм уу? Бид ухраад байгаа юм уу? Би өнөөдөр хандаа идэхгүй бол би өнөөдөр ханийгаа хамгаалахгүй бол хэн миний ханийг хамгаалах юм? Төр нь хамгаалахгүй байна. Энэ шударгасыг тогтоох хэрэгтэй байгуулга нь өөрөө энийг шударгаа тогтоож чадахгүй шүү дээ. Тэгвэл бид нар өөрсдөө энэ шударгасыг тогтоохын төлөө бид нар өөрсдөө энд тэмцээд эцээ хүртэл энэ хүмүүстэй хизээ хариуцлага тооцдгийг тэр хариуцлагыг нь тооцт нь бид нар энэ хүмүүстэй тэмцэх болно. Энэ луйварчин хулгайчуудтай тэмцэх болно. Энэ бүлэглэн зохион байгуулттайгаар судалж чагаад зохион байгуулттайгаар орж ирсэн эдийн засгийн хамгийн том гэмт хэрэг.
Бид нар өнөөдөр эдийн засгийн гинт хэргийг гинт хэрэг биш, юм өсөлт биш байна. Бид нар ерөөсөө яг бодтойгоор судалж яг энийг тогтоож чадахгүй шүү дээ бид нар. А өөрсдийнхөө эрх ашигыг хамгаалаад өөрсдөө зөв шударга үний юм шиг, өөрсдөө цэвэр ариун юм шиг ийм байдлаар өнөөдөр бид нар ажиллаж амьдарч явж байгаа шүү дээ.